За сайн байцгаана уу Дөвшөөгийн подкаст эхэлж байна. За Дөвшөөгийн подкаст энэ удаа за олны хайр хүндэтгэлийг одоо сүүлийн үед маш их одоо хүртээд байгаа. Дээрэс нь одоо саксны спортод одоо хүч төрн орж ирж байгаа манай Юби комедигийн содо маань ороход бэлэн болоод байна. За тэгээ содотой бол үр дээрээс хойш ингээд подкаст хийгээд би үр бэлдээд байсан. Тэгээ энэ удаа сайхан ховслын тохироонд бүрдээд содо маань ашгүй нэг цуслан дээр очиж нэг цаг завтай болж. Тэгээ ер нь бол Юби хотод байхад ер нь завгүй байдаг юм шиг байна тий. Харин тийм ээ. Тэгэл манай хот чинь тэгэл одоо бүр улам л ачаалн нэмэгтэй тий. Аха. За. Тий. Тэгээд бас оролцуулж байгаад маш их баярлаа. За баярлаа. Тэгээд содоогоор гадаг шүү дээ. За. Содоогоор болон UB Comedy-гоор сүүлийн үеийн сонир сайх юу болж байна? Танайхын ер нь жоо амралтын байдалтай байна уу? Аль эсвэл ажил ингээд үргэлжилжсээр л байна уу? А одоо бидрийн яг жинхэнэ сизон. А за. Одоо 100. Аа. Тий, одоо сайхан хүүхдийн 100 маань бас гоё гудамж тий. Олон үрлцээ одоо залуучууд одоо орой үеийг тэнд өнгөрөөж байна. Тэгээд манайхас 102-р таш шилжээд 9 цагт ажилладаг болдог аахгүй 9-11 орно. Тэнгүүд нөхдөд манад гоё ингэж халаалт авчин гоотой ингээ цаашаа гоё үргэлжлүүлэх тийм сонь хүсэл сонирхолтой. Тэгээд нөхдөдийн яг юм листэнд нь байдаг юм шиг байна. За тэгээд тэрнээс гадна гадаад байдаг хүмүүс одоо яг 100 ирдэг. Одоо тэр хүмүүс Монголд очиод хийх юмнуудын нэг гэх тэгэнгүүтэн тий. За нэг Монгол залгатай болцсон гэдэг ч юм уу тий. Тэгээд хамт UB comedy үзнэ гэдэг ч юм уу нэг юм байгаад байна л да. Тэгэхээр яг бидний сезон орцсон л гэж. Аха. За. А саксны спортод ер нь бол бас эргэлт буцалтгүйгээр өөрийнхөө амьдралын замыг бас холбсон байдаг тий. Одоо ингээл хараад тахаа тий. Тэрнээсээ яагаад холбох болцсон бэ? Нэг шалтак шалтгаанаа нэг товчхон хэлэхгүй юу? Аа, ерөөсөө энэ мэнь юу л ахал та? Аа, том витаминд холбоотой ахал та. Яа тэгэхээр нүг юу асдаг гэсэн бохоо. Энийх ахтар саксмаг сонирхдаг. Тэгэд манай хамгийн сайн найз одоо бидгийн тэр найз мэнь ингээд 10 жилээсээ сакс тоглоддог ус одоо сургуулийн ганц стаар нь бохоо. Тэг ингээд дөрвөн тэмцээн болоод хороолын энэ тэмцгийн сургуулиудаар явж тоглох айгүй хүндрэлтэй. Тэгээ одоон болох тийм маш их эрсдэлтэй байдсан бохоо. Ер нь бол тэгэнгүүт нөгөө нэг наад чиг нөхдүүд нь ингэж хамгаалтанд дагаж явдаг. Гүр бараатай тийм. Тэгэнгүүт явсаар хагаад нөгөө нэг найзыгаа дэмжиж үцээр хагаад нэг мэдсэн чинь яг тэр нөгөө нэг саксны гой амтанд нь ороод үзэгдэхгүй юмыг нь ингэж мэдэрсэн бохоо. Тэгээ аа хастаа нэрээ эн чинь хэвчэ жинхэнэ алаан байна штэ гэж. Тэгэл өөрөө нэг тавлах гэж үтсэн бертэж гимтэл тэгэл тэгэд нэг юм яг саксанд айгу хайртай тэгсэн ирнэ. Тэгээ сая нэг MC гээл ингээд бас бүх юмний тохироогой бүрдлээ л дээ. Монголчууд манай Монголын бас нэг 3 эсрэг 3 айгу хлах хөгжлөө тий. Амар хөгжлөө тэгээд ингээд олон ус юмэг зохион байгуулчлаа гэдгийн авраг гээд Прэмэр гоё байгаахгүй ингээл FIBA-гийнхны бүх хүмүүс нь нутаг дээрээ хурж ирээл те өмнөх Азийн аврагаар бас ирсэн байсан. Тэр бодлогоо байгуулагч нар Court Marshall интервьюд ингээд нутаг дээр минь өөрсдөө хурж ирээд надтай ингээд бид нар танилцаад хамтран ажилттай. Дараа нь Филиппинд ингээд дэлхийн аврагаар security наваг оруулахгүй ингээд мандат байхгүй би ингээд сонин царилцсан зогсож исэн чи аа. Энэ FIBA-гийн хүүхэн цаагаар явж исэн ээ. Oh, get him in. I know him. Аа тэгэж орж ирсэн. Би нөөний security руу I told you. Энэ мэдчилэнтэй амар гоё азтай үйл явдлууд бас гэрч болоод байна л да. За за бас нэг амьдралынхаа замыг одоо бас нэг юмтай холбсон нь бол мэдээж stand up comedy тий. Тэгэхээр энэнтэй бас өөрийгөө ингээд одоо амьдралынхаа цаг хугацааг холбох болсон бас шалтгаан шалтгаанаа юу нөлөөлчихвөө? Хэн нөлөөлчихвөө? Энээс нэг хуваалцаач. Аа. Одоо ер нь ингээ бодоод тахт хүмүүс тэгээд байгаа хөөх. Одоо comedy нь бол личиний бичлэг ингээл үздсэн ингээл манай найз нөхөд тэгэл за чи яалтчихо яг ингээ тайзаа олцсон ингээд бүр ингээ тэгээд байгаа хөөх. Манай 10 мөлийнхэн их сургуул мургуулийнхэн тэгэл хаан ингээл нөхдүүд тойрч зогсоол инээлтж идэг яг тэнд нь би зогсож идэг л ийсэн. Ер нь аль үл ингээ нөхдүүд оо хастаа гэл тэгэд нэг юм багасаал хүн инээлхэнгүү тийм над кат мэдрэлтэй юм мэдрэл тэгээд бүр энэ шарам мотод манайх лагерт гардаг байхад гэдэг байсан бох
бүр ингээд хот явж ингээд усан мусанд орчоод орой нь ингээд ахынхаа машинтай хамт ингээд хүрээд ирэнгүүт ингээд гүйд аваалж ингээд шороо татуулаад ороод ирэнгүүт содоо ирж юм гээд ингээд манай найз нэг бүр ингээд машин дагаж гүйдэг байсан баг. Наач нь та шинэ онгоотой ирж байгаа гэнтэр гэж ингээд. Заста өвний орой л бүгдөө цуглацгаа ингээд. Ингээд лагерд дээр бацаа махт бүгд цуглардаг байсан. Бүгд гэртээ орж хаал унд мундаа хийгээл гэр орноо цэвэрлээл бүгд улахаа хופцаа өмсөөл орой гарч ирээл. Тэгээ бид нэг газар цуглараал ингээл үүр цайтл ертөнцийн хамаг юм хамж химээл тэгээ яриад суудаг байсан. Тэр үед одоо ингээл хөгжчихсэн юм байна. Ер нь тэр үеэс л эхэллээ юм биш үү те? Тэр үеэс л эхэллээ. Тэр зуслангийн хүүхдүүд дээр бол бас нэлээд сайн дадлах хийж авсан байх штэ те практик. За ер нь Содоогоос нэг асууя. Чиний амьдралдаа хамгийн одоо бүрстэг кул сонсож исэн жок юу исэн бэ? Аа, босад нөгөө Монгол комедиануудаас сонсож исэн үү? Эсвэл гадны комедиунаас сонсож исэн үү? Тэгээ тэрийг нэг хуваалцаач бүр. Одоо ингээд бодохоор бүр ингээд инээ түрээд идэг нэрэл тийш үү гэж бодохоор тийм жок нь юу исэн бэ? Надад нөгөө нэг одоо сая би сүлд нөгөө нэг Габриэли Глассиг үзэж би бүрс та савж унтлаа юм лээ. Би өөрөө Габриэли Гласстай амар дуртай. Би одоо Флафи манай үлчин бас нэг юм ингээл beatbox mox хийдэг, аваад дууралт мууралт хийдэг. Тэгээд дээд юм бондгор. Тэг хүмүүс нааг яг чинь Монгол Флафи байна гэдэг аах. Тэнгүүд Флафи нэг тим жоок ярьж байгаа. Одоо ингээд нөгөө хүүхэд нь гэтээ ингээд видео тушаа компьютероо өөр хүний тоглож байгаа юм видео геймийн дүрс үзэж ирсэн юм байна л да. Үзэж хүмүүс ер нь ингээд мэрэгчлийн тамирчдыг одоо ингээд үзэж байгаа шүү. Тэгсэн чинь аав нь орж ирээд тэгж нь why don't you play yourself гэдэг ингээд асуусан юм байна. Чи яагаад өөрөө тоглож болохгүй гэж гэдгсэн чинь. Because that is that is professional гэж хэлсэн чинь нөгөөт нь. Оо гэт аав нэмэр уурсан юм байна л да. No, that's a sick гэт амир уур. Бутлаач чи бүдүүн гаш. Тэгсэн чи бүгд нь ингэж харсна. You watch the football in every Sunday. Why don't you play in yourself? Аавыгаа таач гэсэн бүтсэн өдр болго хөл хөв үздэг шүү. Өөрө гараа тоглооч гэв. Бид нар ч гэсэн мэрэгчлийн тамирчид багхгүй юу те. Тэгсэн чи энэ надтай амир юм хүнд туссан яа. Амар юм саксны те Монголиа гэдэг чи ирсэн юм ирсэн үстэ. Why don't you play yourself? Тийш үү. Тэгээ энийг бодсаа амар энийж ийсэн. Сайхан. Зээ. За содотой бас нэг өнөөдөр би UB comedy-гийн бататай ярьжсэн. Одоо ингээд содотойгоо ярьж байна. Тэгээд би бас нэг дөвшөгийн подкастыг сонгож сонсдог усуудаа бас нэг сото гэс нэг арай өөр талаас нь энэ хүний хувийн үзэл бодол тий энэ хүн дотроо ер нь яг юу бодож яваад байд ингээл комеди хийгээл ингээл инээ чанаагаал тий ингээл амьдралыг аюу тийм ад шаргалтай яваад байдх юм уу эсвэл бас нэг арай өөр бодолтой явдг юм уу гэдэг талаас нь ярилцахыг хүссэн юм аа. Тэгээд өнөөдөр бол сото маань бол манай өнөөдөр яг нийгмийн бас нэг залуу үеийн төлөөлөл тий. Тэгэхээр чиний үеийн залуучууд ер нь яг юу хийж байна? Тэд нар ер нь архин дээр ер нь ямар бодолтой байна? Арих их ууж байна гэсэн мэдээлэл ингээд одоо би Шведид байгаа учраас зүгээр мэдээллийг нэтээс л аваад байна л та. Гэтэ нэтээс болоод би бол тэр болгон бас мэдээлэлд итгэдэггүй. Гэтэ болвол яг чиний үеийн залуучууд тэгж амар тэр нэт дээр бичээд байгаа шиг архинд их толгоёо мэдүүлсэн байна уу? Аль эсвэл амьдралынхаа төлөө үнэхээр зүтгээд байна уу? Чи энийг нэг нээ нууг нь хэлээч. Ааха. Би болохоор ингэж боддог байхгүй. Дэлхийд энэ амар олон төрлийн хүн байгаа тийм. Тэгээд би хүн болгоныг ингээд нэг өнгийн байлгахыг ингэж амар хүсдэг байхгүй. Жишээлбэл өмнө яг хуу тийм байсан. Одоо ингэж аа чи өстө нэрээ ингэсэнгүү тэгсэнгүү одоо энэ тэрэ чи одоо хөгжөөч ээ задраач ээ одоо ингэ цаг хугацаа бла бла гэж нэг тэгдэг байсан. За за. Үнэхээр энэ хүний гашиг ингээд ингэж хаар ашиг зүгээр сайн сайхан хүсэл энд нь ингээд орхисон дээр юм бэ гэдэг юм тий. Тэгээд ингээд хорвоочо угаасаа сайн муутай ингээд юм ерсэн шидийн өнгө нь бүрдчихийж яг ингээд гоё яг солонгийн өнгө шиг юм гоё утга төгөлтөр байх болол гэж би ер нь бол боддгол. За тэгэл хүмүүс ингээмэр бааранд ингээд залуучууд очирлол энэ болвол сте эмгэнэл монгол сүржийн мүржийн гэх тий. Гэхдээ аль ч хадгалан бааранд тэнчи чинь яагаад вэ гэхээр том газар биш жижигхан болохлээр л олон залуус очирлол зогсож байгаа аахгүй ер нь бол. Тэгээд бас нэг үе бодвол манай залуучууд бас тгий тим амар ингээд
амьдралаа мэдүүлээд тийх юм бас арай гайг баг л та. Яг ууж байгаа бах, идж байгаа бах. Тэгтээ хэрэглээгээ тохируулдаг болсон бах. Тэгээ тохируулд нэг нь ч бас байгаал бах л та. Надад тэр нэг арх хэтрүүлж болохоор яг тэр хүн байхгүй болсон юм шиг санагдаад байдаг аахгүй. Одоо баар нь юмсэн заримдаа юм сүнсгүү гарууд клубд явж идэг нэг юм. Зомби юу? Тэгээд тэр хүний дотор ингээд чөтгөр ороод ирсэн юм шиг. Тэгснээ ингээд нэгс ирсэн чинь тэг хүн алдсан ч юм уу тий. Хүний гинтээ хийсэн. Гинт хэрэг хийцэн. Тэг би биш штий гэдээ тэгээд бүрийн тий санахгүй байгаа нөгөөтгөө. Тийм амар харамсалтай бас тийм зүйлүүд болж амьдралаа өрж байгаа хүмүүс байгаа л та. Тий тэгэл хүмүүс контор байгаа тий. За залуучууд чиний үеийн залуучууд мэдээж одоо чи найз нөхдөдөө уулзаал тий. Ингээл бас дандаа л комеди яриад инээлдэж хөөрөлдөг бах. Та нар бас нэг сериосны бас нэг бие биенээ амьдралаа яриа л тий. Одоо ингээ тгий гэл ингээл ярьдаг бах. Ер нь чиний ойр орчмынхан ч гэдэг юм уу? Тэд нар юу мөрөөдөж чинь, юу хүсэж чинь, ер нь юу ярьж чинь? Аа. Би олвол ч гэсэн амар сүүлийн үед айгуу гой урамтай байгаа амьдралаас амар их кайф аваад байгаа. Ягаад гэхээр амар гой гой юмнууд үдэж хараад байна. Одоо тийм техник технологи асар хурдтай хөгжиж байна. Одоо ингээд та хоёр одоо нүүр нүрээ харилцаал одоо та манай лагер дээр зочлоод хоёулаа ингээд хамт яриа сууж байгаатай л яг адилхан санагдчихээн. Тэгэд яг ингээд ингээд бүр яг ийм юм үзэх тавилантай юм байна. Тэгэд тийм мөрөөдөл ингээд юу болсон байгаа вэ? Одоо ингээд бодит болж эхэлж байна. Жохон бахад ингээд нойлтой зургттай байсан ч болоосэй гэж би айгүйх мөрөөдөлтэй байсан бохон. Манай гинхэн ким духан үзэл цаана бүгд орилт бол ёо би наанаас нь яна юу болчихоо гэд ингээд би наанаастай нойлдо зургттай жигдсэн чи одоо хэн болго ингээд нойлдо жижиг гуц өрчсөн сууж ин тэгээд лим итчихлээ тэгээд ийм имийг харах амир кафта байгаа надад одоо цаашаа яаж болоо гэд тэгээд манаас залуу нөгөө нэг дүүнэр мэн одоо бүр амир хүчтэй байна одоо яг 10 жилийн одоо ахлах ангийн хүүхдүүд гэсэн үг ангийн манай үеэл дүүнэр мөнэр нь бол толгой тархин дилдэгтэй байсан байна. Яана одоо тэгээд идэрч гисэндээ бүр ингээд цаашаага энийг үргэлжлүүлээд бүр хамтдаа хөгжүүлцээд явна гэж бодглохлаар ямар гоё юм бэ гэд тээ. Тэгээд манай үеийн залуучууд юу ярьж ийнэ вэхэр ингэсэн л тээ. Би бол өөрийгөө юу тэгж боддتي. Би бол нэг тийм нэг цаг хугацаагаар айлцсан юм шиг. Би тэгж боддог. Яагаад хүмүүсийн нэг тийм нэг санаа насны бүгсэндээ ухаардаг юм нэг 25 таа бацсан ухаарсан юм шиг те. За. Ер нь амьдрал юм амир easy дүрмтэй байгаа аахгүй юу? Тэгээ чи өөрөө ааж аргалтай байж ийж бусдыг ингээд гоо ааж аргалтай байлгана. Тэгээ ер нь тэрнээ ааж аргалтай байж ийж бүгд ааж аргалтай болно. Тэгээд we can make a better place гэдэг огоош те. Яг амир easy байгаа аахгүй. Тэрнгүүтээ энэ уур бухимдал ингээл хэрүүл урвал энэ бүх зүйл чинь зүгээр л юм сэтгэл хөдлөлийн хуурамч юм тий. Хүн дараа нь бодчихлоо гэдэг үстэй. Яах гэж хэвээ ингээ тий. Мөн найзыгаа арай ширүүдүүлчихв энэ төр гэлд нь чинь дараа нь бодоод чи харамсч нэ гэдэг чинь зүгээр л тийм emotional юм байгаад баг. Тэгээд ийм амар easy амьдраад би тэрнийг бас ойлгодгүй л хэлсэн л да. Тэгсэн чинь ингээд ойлгож эхлээд за би ер нь ингээд nice guy байх хэстэй юм байна. Би нэг жоохон хулиганлах гэж үздэг байсан баггүй 10 жил мэл тий. Яг нөө байрны ах нарыгаа дөрөөгаал тэгж нэг жоохон хулгайлах гэж нэг хэсэг үзснээ ингээд угаасаа тэрний юм уха бүдүүлэг гэдэг нь ингээд мэдрэгдэж эхлээл тэгээл за би юу nice guy байх юм бэ ингээд энэ те ингэх юм бэ тэх юм бэ гэдэг энэ nice guy байх гад ийм өөртөө дүрм зохиогоод ингэсний ихс хамгийн эхлээд өөрчлөгдсөн юм нэ ингээд stand up comedy нь болчихж байгаа байхгүй тэгээд комедиантай бүр ингээд хүмүүс нааг үзчих чи тэгээд чамаас юм амар гоё юм энерги мэдэрлээ гээд тэгээд биштэй амар гоё чам өгдөд амар гоё боллоо моллоо гэл тийм үгнүүд амар их сонсож ирсэн л доо чистэй амар зовлын интер гэдэг ч юм уу тэгээд тийм үгнүүд амар их сонсож ирсэн тэр нөгөө нэг энерги би бас ингээд шалгуулж очсон чин нааг тэгсэн бох чи юм ингээд үйлдвэрлэдэг хүн байна гээд тийм уулцсан хүн болгондоо мачийн жоохныг аа мачийн жоохныг аа гээд ингээд тийм тараадаг төрлийн нөхөр байна. Тэр нь ч ер нь магадгүй үнэн бах гэж би заримдаа боддог. Тэгэл ингээл яг тийм болохоор амьдрал маань амар тийм easy болоод гэсэн юм аахгүй.
Тэгээ би хамгийн сайн босон дээ ингээл хүүхдүүд мөхдүүдтэйгээ ингээл тэгээл манай охин мохин ч гэсэн автаа таван тэгснэ ингээл их нэртэйг ойлголцоол ирж байгаа юм тий. Ямар ч хэрүүл урвал хард цэрдэлт ингээд юу ч байхгүй болсон. Тэгэл яг нөгөө Canon дээр гардаг ш нь ингээл өглөө босон гот ингээл аав нь кофе уугаад сонингоо яриа тий. Ээ чин цаана өндөө шаа. А хүүхдүүдээ буугаа тэр аль нь хаалаа дээр юм тий. Бид чи уулын тим юм хард ингээд үзэж өсөд өөх ийм гоё амьдрах юмсан гэж ботсон ирнэ. Ингээд уур ингээд тэгсэн. Тэр чинь зүгээр л юм энгийн юм байсан баах. Ер нь бол тэгэд ингээд энгийнээр ааж гаргалаа ингээд амар симпл байх тий мэдрээд амьдэрсэн чинь айгүй тийм болж эхэлж байгаа. Тэгэл за найс ажлыг хийгээл. За манай содо маань бас мундаг ап байгаа. Тэгэд ап болохоос өмнөх байсан содо одоо ингээд өөрчлөгдсөн юм байна уу ер нь? Яг л хэвэндэл байна уу? Эсвэл амьдралыг харах өнцөг өөр болсон байна уу? Тэр өөрчлөлтийн талаас яриач. Бас магадгүй одоо нэг аав болох гээд хүлээж байгаа нэг одоо шинэхэн аавд бас чиний над хэлсэн үг бас айгүй нөлөөлж магадгүй шүү дээ, тий? Тийм. Бүр оронгороо иргсэн минийх бол. Сайхан хүнийг бичлэг үзэл инээ жилэн хүнтэй суухаас өмнөх ингээд нэг хурдлуулсан байгаа байхгүй. Би нэг рок юм уу юм тоглоал бөмбөр нүдэл бүр тийм амар тийм байсан чинь ингээд яг тэр бичлэгэн дээр ингээд хөгжмийн зэвсгүүд нэг нэгээр нь алга болоод тэгэл найз охинтой болсон чинь шууд сахлан уу байхгүй болсноос ороочих өмссөн үе юм амир гей зам зүмсч юм уу гэдэг. Одоо ингээд өөрчлөгддөг байхгүй. Би бүр яа тийм юм болсон цаа. Би бүр чид юу вэ гэд. Яг тэр шиг. Би одоо тэгээ аа болчиход одоо одоо дахи хоёр дахь хүүхэд төрсэн чинь бүр айгүй их мэдрэгдэж байна. Одоо одоо бүр 2-2 охинтой олчлоо. Тэнгүүд охинтой хүний чинь нэг тийм айлт байт юм ээ. За яана одоо 20 мөрөмн дээр ингээд нүлэнс мүлэнсаа бүр барьч чадхаа ойлцсан. Яана одоо манай охин ингээд нэг өдөр зогсож штий нэг нөхөрт одоо ингээд миний охиныг жаргаагаараа гэдэг ингээд охин нь штий гэж бодглоор л бүр ингээд нүлэнс цэлийг юм зэ. Тэгэл одоо охтод одоо ямар хүнтэй суух бол ингээл одоо охины минь зоох болов яах бол инэ тэрээ гэл ямар санда тийм жоок мүүк яриалгаа тэг хөгжмийн боловсруулалттай хүн ихтэй би бол манай найз залуучуудын гараад өгд би шууд плейлистийг нь л хамгийн ихлэ хаарна энэ гэж юм яг плейлист дээр ямар хүн гэдгийг шинчиж чинь энэ гэж үгээ тэг одоо яг нэг охинтой хүний чинь нэг тийм айц аваад байгаа байхгүй тэг хоёр охинтой дэнгүүд би одоо бас ингээд сайн аа байгаад би залуу асуудаа ханд чилмэр байна л да тий одоо хүүхдтэй болж байгаа юм шиг тий ялангуяа охтуудтай аав нар байвал одоо ингээд охин чинь өөрт чинь ингээд дурлаад өсөж шít одоо ингээд манай охин надад дурлаад өсөж өсвөл тий стамин ош өнө тэр чи үнэхээр өөрөөс чинь надаас дор хүнд манай охин сэтгэл алдахгүй л байхгүй оо энэ байтал нэг алиалагч байна гэж шууд хайн тий үнэхээр надаас үнэхээр дээгүр тий тэр хүн байвал манай охин аавас минь мундаг хүн байна гэж одоо тэнд сэтгэл алдарч амьдралаа баг холбохох та. Тэгэхээр би надаас мундаг хүн ороод ирэх хүн би өөрөө итгэлтэй байхгүй. Би бол мундаг хүн. Аа би надаас цаг гар ороод ирэх юм бол би окей даваа охин уу гэж байгаа байхгүй. Тэгээд яг тэр шиг одоо тий үнэн зөрэлэл болооч ээ. Тэгэхгүй манайхан ч одоо манай монгол гэр бүл салт гэдэг бол бас амар хэцүү. Манай асууд нэг юм чичгэн хямралаа даах чадахгүй байгаа юм шиг надад санагдаа. Тэгээд одоо нэг юм эмээ өвөнэрийн зураг морог ингээд гудамжаар хөтөлцөө явж байгаа эмээ өвөнэр хачи хүмүүс амар гоё баярлаж тэгөхөө ямар гоё ингээд тэгээд баярдаг гэд тэр хүмүүсийн чинь яг ингээд амьдралыг нь буцаад нэг өнгөж харах юм бол тэр хоёр станаар хамтдаа 80 асуудлыг тоолж станаар нэг өчнөө нэг нэгэндээ уурлаж гомдож тэ ингээд бөө юм болж эцэст нь уучилж тэгээ ингээд тэр бүхнийг давсан хоёр хөгшин тэнд зогсож байгаа байхгүй тэр ая тийм гавьяатай тий Төнгөд манахан болохоор тийм хэрүү гавьяа байгуулахыг хүсэх юм бол ингээд сайхан хамтдаа тэрнийгээ давж туулаад одоо нас хүүхэд төрсөн бол тэр хувийн аз жаргал бол өстой хүндч байдлыг хамаа байхгүй байхгүй бүх тийм төлөөл бидний чинь амьдралын юм зориг юм үр хүүхдээ л одоо ингээд энэ нэгэн survive хийж үлдээд ингээд тийм чадвартай болохт нь хажууд нь тасалжуулаад тэх юм үүрэгтэй юм шиг санагддаг байхгүй. Дээр үед юм би одоо ингээл дэлхий чинь яг ингээд нарийн аваа бүр ингээд окторгийн төвшөнд аваад үсэх юм бол ингээл сая сая жил ингээд тэ нэг юм дотор бид нар байгаа. Тэгээ энэ дээр
үлдэх нь үр хөөхэд манус зүгээр л нэг юм жижиг хүн үзэгдэл шиг. Нэг цаг зурын л юм байна шүү дээ. Тэгээ тэр хүүхдийг нь үлдээж юм тий. Тэр тийм болохоор утга учир нэг тэндээ байгаад байгаа. За, сая манай Содом байна ямар гоё үг хэлчихвэ. Би бүр шууд тархинд ингээл Йонг гэл ороод ирж шít бүр тий. Хэрч байгаа охиныхоо ханилж байгаа ханийхаа ааваас нь илүү кул байгаа чи ирчүүдээ гэд ямар гоё хэлчихвэ тий. Тэгжээж л тэр чи. Тий. Нүүр бардамч гэдэгтэй ингээд хадмуудтайгаа ер нь бол тэгэл ер нь я хатмад манай хатам надад дургуун мургуу гэдгийг ирдэг шүү дээ хүмүүс гэдэгэд чи одоо хүүхдтэй наваа суудсан юм чи тэр хүнийг ингээ шинжжил таарна үү гэдэг энэ одоо яаж ийн гэд тэрэнд одоо тэр нэг хоёр хүнд таалагтчихад одоо яах вэ энэ чэмэр изи юм байгаад байгаа ахгүй тийм шүү дээ тэггүй ингээд арцалтаа л явж байгаа бол тэр за гэрүүлийн харилцан дээр манай Содогийн одоо бодлыг сонслоо. Үнэхээр их таалагдлаа. За одоо бас нэг юм явийг Содогоос асуумаар байна. Сошиал хэрэглээний талаар Содо ер нь ямар байр суурьтай байдаг вэ? Энэ сошиал соёл гэдээ бас бид нар сошиал дээр соёлж явах хэрэгтэй юм шиг харагдаад байдаг заримдаа тий. Гэхдээ энэ бол яг одоо энэ бол бидэнд зарим нэг улсуудад бол энэ бол цоо шин юм тий. 80 70 оныхан бидэнд бол маш бодо шинэлэг юмнууд байгаа шүү дээ. Бид нар ийм үзэж өсөөгүй. Бид нар ухаан орох цагаас л ийм байгаагүй. Аа 90-ад оныхон 2000-ад оныхонд бол энэ бол ухаан орсон цагт нь байсан учраас энэ дээр бүр жоохноос эхлээд яаж биеэ зүв авч явах уу, яаж мэдээллийг үнэн зөвийг ялах уу гэдэг дээр ингээд өөрсдөө гэсэн юу дадал зуршил гэж сууц юм шиг суух юм шиг надад санагддаг байхгүй. Энэ тал дээр чиний бодол ер нь юу байдг вэ? Сошиал хэрэглээ өнөөдөр чиний амьдрал, бидний амьдрал ер нь ерөн яваа яванда хэр их нөлөөлөх вэ? Энэ тал дээр чинь өөрөө үзэл бодлыг шулуух хэлээч. Аха. Сошиалт бол гоё юу аа та. Одоо нөгөө очиж юу болчиход шүү дээ. Хад ингэ лангуу төрөөслээд те манайхаа энийг аваарай гэдэг тийм үе өнгөрцөн байна. Тэр зардалтай болчиход байна. Тэгсэнд орвол зургийн ингээд шууд бүх хүмүүс рүү цацаад те. Гэвч чи өнгө байж дээгүй шүү. Одоо яг одоо мөнгөө гэснэ хүнд илүү хордон хүрдэг болсон байна. Ингээд юм хэрэгцээтэй нөгөө нэг юмнууд амар их байна л да. Одоо манай comedy club гэдэгт чинь л одоо цэвэр сошиалор л бид нар маркетинг сурталчилгаа бүх юм явуулдаг. Тэгээ одоо манай идрэгийн тоглолтын билетэн зарагдсан өнө өрөө одоо ингээд нэгч байхгүй фүүлч ихсэн байж юм. Хар араас нь бүгд ингээд бүк хийцэн тоглолтууд нь ингээд ара араасаа энэ бүгд сошиалын ачгавья. Бүх юмд хүрч байгаа юм. Тэгээд бид нар бас одоо ингээд өөрсдийн одоо энэ дагагч гэдэг ямиг би одоо ингэж хараад байгаа байхгүй. Одоо дээр үл нэг манад хаантан дээр ирэл ингээд би таныг юу н даглаа гэж нэг дүндүүд ирнэ. Би тань дагаар орон итэр гэлөө. Тий. Таал юу н чиглүүл итэр гэж нэг орж ирдэг шв. Яг тэр шиг тий. Намаг хүн энэ садаг ямар ч хэлсэн дагуул тий би ямар ч хэлсэн тий тэр нэг сториг нь үтсэн хідэн цаг хугацаа миний амьдрал хайрын биш ээ содог үзүүл хайрын биш гэж бодсон хүмүүс нь яг үнэхээр дагж байгаа бохоо. Бас тэдний урмыг хугалахгүй байх хэрэгтэй тийм. Ийм баян гоё юм чанартай юмнууд хэрэгтэй. Нэгэнт намайг дагцсан хүмүүст би бас comedy plate-д зарахд амархан болно. Тэгээ чи намайг таалцсан юм чинь тэгвэл өнөөдөр миний тоглолтыг ирээд үзэл дээ. Тэгээ би үнэхээр өнөөдөр аалч үзүүлээ гэдэг. Тэр хүмүүс ирдэг чинь ачхавэ наймэр их вэ. Төнгүүдийн сөрөг сэтгэд ингээд сөрөг хүмүүс байгаад байгаа шин. Нэг болохоор би нэг тоодгоо бохоо. Бараг сүүлрүүгээ нөгөө нэг мохор сүсэг мөсгөндөө бараг өөр итгээд байгаа юм шүү. За явах таа. Тэгэл дандаа багтуулдаг юм чинь нэг ганц хараалгах чих зүгээр штэй. Тэгээд би энийг болохоор нэг амар сервис үлээж авахгүйгээр зүгээр хөгжлийн явцсан юм болоо гэж бодож байгаа юм. Одоо энэ тэгээ техникийн хувьсгал хийх гэж байна. Одоо үнэхээр 2000-ад оныхан одоо бүр 2010-ад оныхан бол бүр соёлтой хүмүүс гарч ирнэ бах. Тэгэхээр угаасаа тэр хүмүүс мартагдана. Юм бүхэн мартагддаг юм тий. Юм бүхэн мартагддаг. Анх ч гэсэндээ 1800 он тэгэл бууд Америк ч тэгэл юм годомжинд хүснэ хүссэн хүснэгээ буудаж алдаг байж байгаа л тэгэл тэр нь яг тэр бооны хөгжил байсан байгаа. Одоо болохгүй амар гой хөгжцэн тий. Яг ингээд гой бууны дэлгөөрүүдтэй бүгд би хамгаалах журмаар гэртээ бууга байрладаг юм. Бууны соёл суулсан байгаа. А гэхдээ тэрнээс өмнө тэр Five Street Point дээр нэг нэгээ бүр хятажсэн байгаа. Тэгээ яг тэр шиг л байгаа байхгүй юу. Тэгээ энэ өөрөө маань одоо түүх болоод үлдэн л дээ. Тэгээ энэ түүхийн энэ одоо энэ зам дээр
Одоо энэ 80-ад оныхын, 70-ад оныхын, 60-ад оныхын эдгээр энэ одоо сошиаллын түүхийн зам дээр бид нар аль болох баг онгоонд орж баг сенсац дэлгэж, тэ? Маш соёлтой байж илийн түүхэд үлдэхгүй болоод одоо энэ 2000 төрөө чи хэлээс 2010 оныхон чи 20 гараад 30 гараад ярихаар тэр дээр үе дөнгөж онлайн нэттэй залгаж яхад хэвчээсэн гэе яривал өстой онгоо олно юм шүү дээ. Байн байн жоохон сүлжээ амжих шиг болов хүн залгаад. Надад л тгий санагд. Тийм шүү дээ. Одоо ингэ ямар бүр нэг 10 хэдэн оны бичлэг байдаг үстэй. Нөхдөд шууд нөгөө нэг явж байгаа гадаг. Тэгээ тийч нэг соёлын амьсгал болохоос өмнө зүйл тий. Тэр шоолох юм биш байгаа байхгүй юу? Ерөөсөө угаасаа л хүн баасаа гаргана тий. Тэр чинь тэгээд хаана гарахын соёлжоогүй байсан үе. Одоо яг тэр шиг ирэндүүд одоо бид нар бас ямар сандас сэгдэлтэй Live from UB Comedy хоёр төсөл дээр тэн та үзэн үү? Үзээгүй бол гоё. Үзээгүй бол гоё. Бүтнээр нь үзээрэй гэж зүйл. Тэрэн дээр яагаад гэхээр ингэж байгаа байхгүй юу? Яг юм дундах хэсгүүд нь тэр бол цэвэр монгол хүмүүсийн бүтээл гэж бид нар нэрлэж байгаа тийм одоо зөвхөн монгол хүмүүс ингээд толгоогоороо бидний жоокуд бид нар бүгд сэтгсэн тэгээд нэг ч юм хулгай аймай байхгүй тийм тэр ингээд бүх IBT-г нь одоо бодхоо хийсэн байна тэгээд тэр Улаанбаатар хотын дүрсүүдийг ингээд амар гой гой өнцгөөс нь аваад айгу гой өнгөтэй хийсэн байхгүй тэр нь яагаад бид нар тэгж хийсэн бэ гэхээр нэгдүгээр зорилго нь болохоор ирээдүйн хойч үедээ үлдээж байгаа байхгүй юу 2019 онд Улаанбаатар ийм харагдчихсэн юм байна. Тэгээ тэн дээр намын хөдөлгөөний дүрмийг шүүмжилж ярьж байгаа, улс төр шүүмжилж ярьж байгаа. Тэгээ ингээл ян зүрийн юмнуудыг Монгол хүний зан арын шинг ярьж байгаа жоок байдлаар ярьж байгаа. Аа Монгол залуучууд нь тэ 40 50 оны залуучууд үзэн аах. Өөх 2019 2020 онд монголчууд ийм Улаанбаатар ингэж харагддаг байсан байна. Тэ Тайгад жаз клуб нь пөх бүр ийм амар жаз өвчмчд Монголд үйсэн юм байна шүү дээ. Хойно битүү жаз өвчм юм явдаг. Тэгээд ийм асуудал стресстэй энийгэ шүүмжилж ярддаг байсан байна. Тэгээд бид нар харин энийгэ одоо ингээд одоо үедээ шийдчихлээ гэд бас гоёор ярих бах гэж. Тэгээд залуу үедээ ингээд тедэр мэн үзэж байгаа байхгүй тийм амар гоё. Ингээд цаг хугацаагаар аялж байгаа юм шиг. Тэгээд тий бас гоё талуудын ингээд харуулсан л таа. За тэрний тэгээд хоёр дагарт нь яг ингээд яг таньшиг гадаад байгаа хүмүүст тий одоо ингээд Улаанбаатар чи ямар өнгө төрхтэй болсон юм. Энд чинь бас нэг өөр урбан сэтгэл болчихгүй л үзэж тараад байна тий. Нэг stand up comedy клубтэй олчлоо. Нэг юм jazz клубтэй олчлоо. Тэрэн зүгээр бүх уран бүтээлчдийн зург нь ингээд үүдэнд нь хадаастай. Манай клуб бүр юм Ashes Finest болсон. Тэгээ яг энэ мэтчлэн юм хот маань ингээд улам гоё болоод өнгө ачаалал дийлэхгүй байгаа ч гэсэн тий. Жохон жохоноор толгой тэлэл ингээд амар юмнуудын залуучуудын үзэл бодол нь өөрчлөгдөлт гоё болоод байгаа. Энэ бүгдийг нөгөө нэг гадаадд тархсан монголчуудаа ингэж хүргэх зорилготой. Тэ? Та нарын хувьд ингэж бас энд гоё хүлээж байгаа шүү. Тэ? Амралтаараа ч болтгоо гоё ирээрээ гэдэг ч юм уу, тэ? За, зэ тэг хамгийн одоо энэний цаад гол юм нь болохоор ичи ингэж эргээгээ түүх болоод үлднэ. Энэ түүхийн энэ зам дээр бид нар ямар байдалтай яаж одоо түүхэд мөнхлөгдөхүү гэдэг л хамгийн чухал тэрийг хувь хүн өөрөө шийднэ тэ тийм байна. Тэгээд тэр тусмаа энэ сошиал хэрэглээ, сошиал ертөнц гэдэг чинь одоо ирээдүйд ингээ улам ахих тусам содог ямар хүн бэ, төвшөөг ямар хүн бэ гэдгийг зүгээр л огт уулзаагүй танихгүй хүнд хилээд өгдөг юм аюултай болж ирж байна. Тэгээд сошиал хэрэглэхгүй байгаа нүртэл таних ямар хүн бэ гэдгийг хилээд өгчдөг болчиход байна тэ. Тэгэхээр юу постлж байгаа, ертөнцийг юу одоо та шеэрлж бусдаа хуваалцаж байгаа, таныг ямар хүн бэ гэдгийг тотоос тод хэлж өгдөг юм айхтар том одоо таны дотоод ертөнцийг илэрхийлэх юм хэрэглээ болцсон байна. Тэгээд энийг одоо гадны том том байгууллагууд, энийг одоо сошиал дээр ямар өтвөгтэй юу постлтын гэдгээс том том албан тушаалууд ажил давхтаа энийг түлхүү хардаг болчихжээ. Нээс CV-н дээрээ тухайн хүн бол өөрийгөө юу л бол юу гэж бичиж болно шүү дээ, тий? А тэр сошиал хэрэглээнийхэн түүхийг ингээд нөхтөөд ингээд хараад а энэ хүн бол ийм хүн байна гэж мэддэг болцсон байна. Тэр энэ хэрэглээ бол цаашдаа ингэж явна шүү. Манайхаа энэ дээр одоо маш болгоомжтой, маш одоо цензуурттэй байгаарай л гэдэг юм ийм нүгээр хэлэх гээд байгаа.
Тий. Одоо тий элчин сайдын яамаа мод чинь бүр юм сошиал бүр багтай олцсон хилцтэй болсон дээ. Ингээд одоо энэ биста нэрээ дэлхийн их 58 их 50-ны хуралд оролцохоор явж гин гэсэн юм. Тэгэл ороод харангууд лалруудыг бүгдийг нь буулгачихсан байх. Тэгэл одоо асуулт оруулсан. Виз чи гарахгүй нэ гэсэн үг байна шүү дээ. Тий, тийм байгаа. За. За, сошиал хэрэглээний талаар бол ер нь бол бодлол нэг чихт байгаа юм байна гэж ойлголоо. За тэгээд одоо бас нэг юмны талаар бас одоотойгоо санал хуваалцъя гэж бодож байна. Яг энэ тал дээр яг чи бас нин угуул хэлээрээ өөрийнхөө үзэл бодлыг. Тэгээд энэ дээр бол заавал одоо өнөөдөр чамаас зүв буруу гэж хэлэхээс илүүтэйгээр өөрийнхөө үзэл бодлыг хэлэх юм бол бас чамааг дагдаг тий. Чамааг сонсдог. Тэгээд чамаа ингээд ер нь ингээд дагж байгаа хүмүүсийг харахаар дандаа ер нь бол өсвөр үеийнхэн тэг төлхөө байдг юм шиг надад харагдсан зүг бизтэй тий. Тэг 10 жилийн хүүхдүүд эднэр тий. Тэгэхээр бас чамааг өнөөдөр миний подкастер орохоор бас яг чиний дагагчид өсвөр үеийнхэн нилээх сонсох байх. Тэгэхээр чи яг тэр улсуудад гэсэн хандаад энэ манай Монгол бас л одоо хар тамхины хэрэглээ айгүй их байна гэ яриад байгаа тий. Чи энэ тал дээр нэг өөрийнхөө бодлыг нэг нин уугу хэлээч. Энэ өнөөдөр яг ямар төвшөнд явна чи одоо өөрөө яг дунд нь одоо ингээ яг Улаанбаатар хотод ингээд хөвлөлээс ингээ харахаар амар байна гэдэг байгаа байхгүй живээд байна гэд үхээд байна гэтэр гээд ингээл одоо тий чи өөрөө Улаанбаатар хотод ингээ байгаа хүний хувьд нэг тэгээд энэ хүмүүстэй бас зарим нэгтэй нь бас уулзаж учирч байсан байлгүй би яг мэдэхгүй байна. Гэхдээ чи нэг өөрийнхөө үзэл бодлыг нэг нин уу хэлээч. Би ингэж бодсон юм л да. За одоо ингээд бусад орны түүх мөх юмнуудыг ингээд ер нь бол хараад тахад тий ингээд Орс Морс гэдэгт чинь бас 90-р оны зүйл толботос задарсны дараа бас амар живжсэн байгаа аахгүй. Тэгээд Орсын Night Club мөлөөд нь бол ингээд бүр тэр бол ганц утаа алдчихсэн гэл тэгэл Америкт ингэсэн тэгсэн гэл Монголд болохоор бас яг энэ цаг үений ирж байгаа гэж би бодож байгаа. Яг хүмүүсийн орж исэн цаг үений ирж ийн тэгэд тэр орнууд яасан бэ гэхээр одоо ингээ хөйлчилсэн байна юмнуудаа одоо хөйлчилсэн байна одоо чи тээвэрлүүл одоо ийм ял авах нь байна чи зарж болвол ингэх нь байна а гэхдээ энд нэг ийм фри зон байгаа чи энд авчиж харин наатаа ингэж арилжаалж болно те одоо тэгээ татдаг хүмүүс нь байвал тийшээгээ очих гэж одоо Америк Америкт хүмүүс бүгд л ингээл нэг амар хэрэгэлдэг гэж ингээл юм хэрэглээл хар тамхи хэрэглээл гэж боддог юм шиг байгаа юм. А яг үүндээ Америкт орчоод харангууд ингээд нийгмийн давхрах давхаргаараа ингээд амьдэрдэг хүмүүс байгаа шин. Тэр одоо шаруудын харууллууд нь бол үнэхээр сайхан юм бай тээ тасарсан машинууд зогсоол хувийн голфийн талбай малбайтай. Тэгэл яг нөгөө хүнд гаруудын дүүрэг рүү ороод эхлэнгүүт ингээл амир амир өөрсдөө шууд ингээд тарьч марснаа тариура барьцсан чихтэй ингээд тухайн алдч малтцсан тий бүтэн тэрний байгалийн зүгээр нийгмийн үзэгдэл болцсон. Тэрнийг нэг Монгол хүний нүдээр хараад би бүр ингээд цочж байгаа хөөх. Ямар ингээд нөгөө тусламжийн хүмүүс нь ингээд сэрж байгаа нэгэнд нь юм жоохон оо сай зүгөөл сэрэхгүй байгаануудын нууц тавьж яваач маавал тий. Тэр надад тэр үг миний яг тэрнийг харчаад миний үг яг нэг үг толгойд бууж ирсэн л дээ. Монголд нөгөө нэг ингээд ер нь хөйлчлах хэрэгтэй мэрэгтэй гэж нэг яриад байгаа шүү дээ. Зарим өнцгөөс зарим талаас гарах юм бол хөйлчлах хэрэгтэй гэдэг байгаа байхгүй хүмүүс. Одоо эрүүл мэндийн журмаарч гэдэг юм. Ингээд хэрэглээг гарах хэрэгтэй. А тэгэнгүүт нөгөө нэг гейтвей гэж юм байгаа даа байхгүй юу? Аа. Нэг юм одоо өвсөөр эхлэх тий героинор дуустдаг гэдэг үг үүдэг. Одоо нэг нь ингээ хэрглэж үдчингүүтээ дараачийнх нь үүлэг хаад хаалга ууд нь нээгдэд тэгээ явсаар агаад одоо тэр тасарсан нөхдөд шиг одоо ингээд гудамжинд бас шистэгэ хоттолтаад ингээ өөрийгөө тэрцэн суучих ч юм уу мэдлүү тий. А тэрнгүүд энэ нэг миний бодлоор цөөхөн хүн амтай болохоор энэ гейтвей гэдэг юм нэг монголчууч нь юм суралцахтай амар амархан шүү дээ. Ер нь би тэгж жоохон бахад бөөнөрөө байрны гадаа олгон билард гэдэг өссөн шүү дээ. Монголчууд бүгд билард тоглоддог. Тийм байж ирсэн нэг гинт нэг өдөр билард байхгүй болсноо. Бүгд тээ компьютер тоглоддог болоо. Тэгснэ гинт пүн байхгүй болсноо. Бүгд покер тоглоддог болоо. Нэг ингээд Монголд покер тоглоддог хүн одоо баг байхгүй байхгүй. Нэг хэсэг 10 жилийн өмнө за суухуу гээл тэгэхэд бүх нөхдүүд бог мөрөөдө тоглоомнууд хөгжиж эхэлчихсэн. Одоо Монголд 13 гэдэг хөцрөөр тоглоддог 13 гэдэг тоглоом тоглохгүй хүн байхгүй. За нэг суучгүй гэхэд бүгд тоглоддог. Ингээ нэг юм сурангууд бусд нь бүгд дагаж сурчдаг. Тийм, тийм арт юм байна.
байхгүй маань. Тийм ингээд нөр шуурхан дундуур бүгд ингээд тэрэлтсэн. Өнөөрэ цухтараа ингээд ингээд явчихдаг тийм цөөхөн болохоор угаасаа. Тэ чи цөөхөн болно. Тэг том их хүн амт шүү дээ. Цөөхөн амт болохоор манаа нэг тийм аюул байна л да. Хэрэг тэрнийг одоо ийм чөлөөтэй хэрэглээнд оруулах юм бол тийм аа тэнгууд миний бас нэг гайхаад байгаа юм болохоор Монголд ингээд хэрэглээ одоо ингээд тийм нэг систем юм байгаад байгаа шүү дээ. Ингээд нэг ороо ингээд Монголтач байна гэдэг чинь орж ирж байгаа гэсэн үг тийм ээ. Орж ирж байна гэдэг чинь тэрнийг ингээд зарж борлуулдаг юм хүмүүс байна гэсэн үг. За зарж борлуулдаг хүмүүс байна гэдэг чинь нөгөө нэг тийм ингийн чинь ингийн штэ нөгөө нэг хэрэглэгч ээжж нийлүүлэгч байна гэдэг шиг. Яг тийм систем нь бүр ингээд байгаад тахад манайхан болохлээр ийм ингээд ард ирэгд ийм чихний ийм дүлий те нүдэн сохор ийм хүн шиг олж жүжиглээд байна л да. Ер нь бол би тэгж бодод байна. Энийг ард хүмүүс чөлөөтэй хэлэх хэрэгтэй. Аа. Одоо ингээд бүр ингээд юу суулгаад те хууль хяналтын байгууллагаас нь суулгаад, эрүүл мэндийн байгууллагаас нь хүс ирж суугаад те. Тэгээд бүх талаас нь энийг авч хилцээд бүр ийм форум төвшөнд хийвч хилцээд үнэхээр энэ нь одоо ингээд эрүүл мэнд талаас нь нэгэн тайлбарлаад одоо хууль хяналтын байгууллагын нь болохоор үгүй энэ хэдий ийм ч гэсэндээ одоо нийт ард түмнэрээ живх аюултай гэдэг талаас нь тайлбарлаад тий а тэгээд нөгөө талаас нь ингээ төр засгаас нь тайлбарлаад ингээ энийг нь бүр үндэсний телевизээр ингээ орон даяар форум болгож ингээ цацх хэрэгтэй баг. Энийгэ манайхан нөхөнд урдчсан сэргийлэх юм ээ суртчихж гин гэж ойлгоод байдаг байхгүй манайхан. А үгүй тэгэхгүй одоо хэрийн үндэсний телевизээр одоо энэ талаар хилцүүлэг гараад зург хөргөн ингээ гараад те ийм төрлийн ийм төрөл байдаг гэж зург хөргөн гарах юм бол энэ эргүүлээ суртчлага олно гэж үзээд байдаг. А үгүй энийг хүний сэтгэлзөө би төрөө хэлсэн те хүний сэтгэлзөө эн чинь зүгээр л emotional энэ тэр хүн тэр суртчлага суртал ухуулаг гэдэг иймийг бол сайн үзүүлэх хэрэгтэй байгаа хөөхгүй юмс. Тэгэнгүүт нэг тийм суртчлага би үзчихсэн байгаа хөөх. Одоо мэт one to heaven's one гэдэг те crystal meth гэдэг нь бол нэг гэж хизээч байдгүй ээ гэд. Тэгээ хүмүүс нөгөө нэг за нэг удаа яг хөө байж болно гэдэг гадаанч тэр нөгөө нэг бүр ийм донтор төрлийн мас сурлах бодсонд хүний тахинд бүр ингээд ийм хуурамч мэдээллийн сан үсгэждэг те. Тэгээд одоо ингээд бүр ингээд дуудаж нэгдэг болгодог ч юм уу. Одоо тийм байгаад байгаа учраас nor heaven's one гэдэг байгаа хөө хизээч нэг гэж байхгүй те. Одоо тэрний суртчлагаанууд нь бүр ийм амар ихгүй хүн нүд талтрам. Одоо ээжигээр ингээд зодоод те нөгөө нэг авч хэрэглэх гээд ингээд ээжийнх зүнхнээс мөнгө булаа авах гэсэн чи ээж нь өөхгүйгээ зүнхнээс нь татсан чинь одоо ингээд ээж мэжиг хүн мэдээж ээжигээ зодож байгаа хүнийг харчаад вау гэхгүй үсттэй энэ ямар нотон гар вэ? Энэ юуны төлөө энэ залуу ингэв үе гэж бодож байгаа ихгүй. Ингээд л тэгэл энэ үнэхээр ёрын идвэ шүү гэдгийг ингээд нэг юм төрчүүлсэн байдлаар ч юм уу тий. Би тэгж энэ тал дээр бол тийм байр суурьтай байдаг л да. Тэгээд одоо зарим залуучууд маань бас тэгж тий одоо ингээд дэлхийн нөгөө талд хүмүүс болоод тахад бидний ага болдгүй стандар баран Монгол төрчин аз хүн маз хүү инээтрий гэж боддог залуучууд байдаг бах. Яг очоод тий. Очоод тэр яг тий яг тэр живцэн нөхдүүдийг харах юм бол тий тэр бол хүсэг амьдрал биш. Би ямар сайн дээр бүр Hollywood-ийн гудамжинд энэ Walk of Fame-аар явж исэн чинь тэгж байгаа байхгүй юу? Нэг юм бас ингэ масруулах бодсонд донтцсан бидний үеийн залуу ингээд ийм амар хувц мувц байхгүй гуйлах чинь ингээд гудамжинд мөнгө гоога сууж байгаа байхгүй юу? Тэг би өөрийг хараад үнэхээр ичээсээ энэ гар одоо залуу хүн бий ичээсэл гэж бодсон. Яагаад гэхээр яг эсрэг талд нь нөгөө нөө Мексикуу талтуур хийж байгаа байхгүй юу? Аха. Нөгөө Супер Баатрын хувц өмссөн зурчтай зураг авахулаа 5-10 доллар авч байгаа байхгүй юу. Тэгсэн чинь тэр Мексикаар юусоо миний амьдралтаа авч ирсэн хамгийн бүдүүн Батмен бол тэр л байсан зэрэг. Бүр тээ. Хөө гүзээтэйч байсан хамаагүй Батмены хувц өмсөөд балтгал юм байх тийм. Зураг авахулаа тэгээ бүр гартаа юм бурзаасан доллар байрчсан хариулт ингээ тоолж өгч мөгж байгаа байхгүй юу. Тэгэд эсрэг талд нь те ингээд хан тамгийн амьдрын живцэнгаар гуйлг гуугаа зогсож байгаа байх. Тэр ертөнцийн үүсэх үзэл нь тэр хоёр шал өөр хоёр ертөнц оршиж байгаа байх тийм. Харин тийм ээ. Ой, дачаар бүр нүд. Тэг очоод харуул яг тийм л байт юм бэ лээ. Аа. Одоо яг
Тэгэд хэрэглээд байгаа яг чи түрүүнд хэллээ шүү дээ. Одоо ертөнцийн нөгөө талд энийг болно гэж бодоод байхад манай Монгол яагаад энийг ингээ хориод байгаа, яагаад сүржигнээд байгаа гэсэн бас залуучууд байна аа. Би тэр залуучуудыг бас ингээд ярьж байгааг харсан. Тэр залуучуудад чи нэг бас нэг яг нэг нин уугүй хэлээч те. Өнөөдөр яг яах ёстой энэ тэр залуучууд? Эсвэл бол тэр залуучуудыг зориулж эсвэл одоо яг UB comedy-ийн ч гэдэм юм уу, энэ контент үйлдвэрлэгч бид тэр яг яах ёстой? Чи яг энэ тал дээр юу гэж бодож байна? Бид тэр үүрэг байгаа ах гэж би бодоод байгаа байхгүй. Угаасаа энэ мэдээллийн ирж байгаа энэ мэдээллийн гол нь энэ гол урсгалын мэдээллийн гол урсгал нь угаасаа энэ баруун зүгээс ирээд байгаа байхгүй. Бүгд л Америкийн рэпрүүд сонсож байна, Америкийн кино үзэж байна. Одоо Америк чинь бүх юм дээр чөлөөтэй олчлоо шүү дээ. Одоо ингээл Ted Mead гээд кино үзэхэд Ted Mead чинь тэр нөө чихмэл баагатайгаа хоёулаа уулзаж цайны цагаараа ингээл үс татаж матдаг тийм. Одоо ингээл бүх кино болгонд нь ийм болчлоо. Хүүхдийн кинон дээр хүртэл гарч байна. Видео тоглоомн дээр тийм ингээд ийм юм гарч ирээд байгаа бохоо. Мэдээлэл тэндээс орж ирж байгаа болохоор залуучууд сонирх чинь тийм тэгэнгүүтээ одоо яг нөгөө нэг үзэл бодол тогтно гэж байгаа шүү дээ. Одоо чийлвэл начиг одоо та бит хоёр шиг ингээд хүнтэй суугаад те нэг хүүхэд ингээд өмнө ингээд хариуцлага хүлээгээд ингээд уртх амьдралтай ийм ингээд ирэхлээр чи хүн шал өөр болж байгаа шүү дээ угаасаа. Тэгэнгүүт яг тэр үе дээрээ яваагүй байгаа нөгөө нэг залуучууд мэн. Жи ингээд нэг сонирх тэр бодлууд би бүгд хуурамч гэж боддог байхгүй. Одоо чи би ч ээжтэй хэлчихлээ 18 8 настай байхдаа би өөрөө би өстө миний амьдралаа би өөрийнхөө амьдралыг өөрөө мэдээ гэдэг гэж юм их үнэхээр тийм юм байдгүй л багхгүй юу яг үнэндээ болоо өөрөө мэдээ чаддгүй л багхгүй юу гэж том болсон юм шиг санагддаг байвч тэгэл тэр үед бодож санаж исэн бүх юм шал худлаа байсан байгаа байхгүй одоо ингэ бодох за яг тэрэн шиг тэр худлаа үедээ манай залуучууд маань худлаа зүг рүү явчваа гэж үгээр зүг рүү явчих юм ба ирээд дахиад энэ үе дээр ирэх үе чинь жоох удаашр чинь тий. Чи энэ бүх чи 25-таа да сайн аа бол чадахгүй л гэсэн үг байгаа хөөхгүй ер нь бол жоох тийм бай тийм бай. За жоох удаа. Би хүн болгоныг ер нь бол гоё болосоо л гэж хүсч мөрөөдөлтөө хүн энгийн байна уу энгийн хин нэгэн гэдэг чинь одоо ингээд нэг юм заавал энэ насанд нэг хамаагүй байгаа хөөхгүй одоо тий аль үедээ тесрэх нь амар чухал байгаа хөөх. Тэгэхээр хүнийг чи энэ юм хийсэнгүү гэж чичлэгч амар тийм буруу юм шиг байгаа юм л та. Чи тэр нас тед насалчаад чи тэгсэнгүү гэлөө настаа нь хийх юмэлэг дүүцүүлж яриад идэв шүү дээ тий. Яг тэрэн шиг оо тесрэх цаг нь болоогүй чи бийж магадгүй. Тэг дараа нь дараа нь чи тэр хүнтэйгээ хамтраад бүр дэлхийг өөрчлөх тэ силикон вали хийчих магадгүй тэгсэн чинь энэ нэг эргүү нөхш гэд харьцахгүй тэр ажиж бас болохгүй тэ хин уучраас одоо тийм тийж л удах за PC тоглоом тэр дуртай бай одоо бас нэг PC тоглоом бас нэг харт амхны хажуугаар бас нэг асуудал болоод их шиг харагдаад байна видео гейм бол ёстой өмөрөн шүү чи энийг энэ тал дээр чи нэг өөрийнхөө бас би чамаас бас асуумаар байна л да энэ e-sport гэж зарим нэг нь андуурал одоо амьдралынхаа хамаг цагийг те ингээл үрээд байгаа юм шиг харагддаг. А гэхдээ яг энийг спорт болгоод яг өөрөө ингээ өөрөө өргө хөгжүүлээт ч гэдэг юм уу эсвэл энүүгээрээ мөнгө олоод амьдралаа тэжээгээ явж байгаа ач хүн бай. Чи энэ тал дээр нэг өөрийнхөө бас бодлыг хэлээч. За улаан өмөрхөн цааш хий. Зүгээр өөрийнхөө л бодлыг хэлээч. Тийм. Би ер нь бол тийм өмөрхөн цааш ингээд угаасаа өмөрөх байр суурь төрүүлээдг. За. Тийм энэ чи угаасаа бид нар яг бидний үе яваад байгаа байхгүй яг ухаан орсон цагаас хойш ингээл сега мега тоглоал яг бид нар чи яг тэгээд өссөн манай 90-аад оных ялангуяа тэг видео гейм яг 80-аад оных нас эхэлж байгаа байхгүй юу тэгэхээр одоо яг танаа үеийнхээ яг нэг 60-аад талтай болчих юм бол энэ хэрүүл зогсох гээд байгаа байхгүй юу тэр хүртэл угаасаа хэрүүл явж л байна тэгээд тэгэнгүүт бидний тарих амар сонин юм төрүүлээд хөгжсөн юм шиг санагддаг л та. Энэ видео тоглоомын 90 үеийнх юм. Тэр би яг анхны компьютертөө олчвал аваг үстэнэр нүдэ хөхөртөл тоглоал тэгэл аав ээ хоёр өө нөхөр минь чи энийг ингэж ашиглахгүй ээ гэж компьютерийн залхуур хураагаал аваа явчин готн би амар ингэж гонхтой царай гаргаж үжиглж байгаа л гараа явган готн шууд будаах шагчныхаа залхуурыг залхаал тоглолт чишээ. Тэгэнгүүт
Одоо энэ одоо чил Dota гэдэг тоглоом байна заа. Энэ тоглоом одоо баг энэ одоо нэг юм баатрийнх нь нэр, тэр баатрийнх нь түүх, тэгээд тэр баатар нь одоо ийм төрлийн баатар болохлээр ийм айтэм авах хэрэгтэй. Ийм айтмыг авахын тулд ийм айтмуудыг хооронд нь нийлүүлж ийж аавна. А тэнгууд бас өөрийнхөө тийм тактик явж байна. Тэгээд тэр айлын тактик бас явж байна. Надтай одоо өрсөлдөгч маань ийм төрлийн баатар энэ ийм угсрах гээд ийм айтэм авцсан явж байна гэдэг чинь ингээд ийм бүр ийм стратегийн юм явж байгаа хөх тэн дээр. За. Тэнгууд бид баг ийм 100,000-аас дээш давах баг ийм нэр төрлийн детальтай тоглоом баггүй. Ер нь бол нарийн тоглоом. Тим нарийн тоглоомыг бид нар бүр аль 5-6 дугаар ангитай очихыг олцсон. Бүр ингээд жинхэнэ яг датаж тоглолдог. Тэгээд эн чинь бидний тарих ингээд нэг юм жижигхэн стратеги юм ингээд хийхэд ингээд суралцсан байгаа аахгүй. Би тэгээд нэг үг комеди дээр хилтгэлтэй ер нь бол манай 90-ад оныхны давуу тал бол ерөөсө бид нар махардгүй маа гэд. Бид нар видео тоглоом тоглодог ус очоо бид нар зөвхөн кодын тайлтгийн гэдэг. Нэгдэгдэг байхгүй тийм. Яг одоо ер нь ямар ч юм тийм ноу хавын мэдчихэд л асуудалгүй болчиход байгаа аахгүй. Одоо комеди момид дээр ч гэсэн тийм би анх хийж явахтаа хараад өөх чи яавал яг хүн инегээд ээ гэл те. Юун дээр инегээд юун дээр инеж гин. Аа энэ чи яг ийм л юм бэ. Яг ингээл нэг юм сетап өгчөөд тэр сетапын дээрээ араас нь дор хаяж 5 удаа ингээд инедми юм ярьж панчлайн хийжиж дор хаяж 5 панчлайн хийжиж энэ сэдвийг хаах юм бол энэ хүмүүст хүрх юм байна гэдэг ч юм уу. Ингээд комплот дэс тээ ер нь бол системтэй яваад байгаа байхгүй. Тэнгүүд тэр мээн одоо яг видео тоглоомны ач гэж боддог. Тэнгүү одоо манай үеэл мэдвүү гэдэг багхгүй. Чин Монгол сургууль сурдаг. Тэгсэн чинь тэр дүү мээн ийм англи хэл айгүй сайн багхгүй. Тэр ерөөсөө тоглоомноос сурсан хүүхдээ багхгүй. Ээж аа хоёр нь угаасаа дийлдэхгүй юм бэ, хүчрэхгүй юм бэ. Одоо наадах чинь амар хөө ээж аа хоёр нь бас нэг юу л да арай гайгүй. Одоо юм киберч чинь тийм учраас одоо миний хүү дагаад суралцах хэрэгтэй гэдэг байр суурин дээр байдаг. Тэнгүүд манай хүүхдүү одоо 10 дугаар ангид орох гэж байгаа хүүхд тийм төгс эзэмсэн тийм. Нэг сургуульд нэг англи үгийг хинч мэдэхгүй байх гэж байгаа хөөх. Тэр юм ганцхан манай дүү мэдчихсэн. Тэр юм ном сум хийж авч явдаг юм ном сумны хайрцгийг бас нэг тийм нэг arrow case-ийг нэг тийм өөрөөр нэрлэдэг юм байна. Тэрний тэр одоо хаанаас сурсан байхгүй тэгээ ойлгомжтой тийм багш нь бүрээ магтаж хэлж байгаа ахгүй ганцхан энэ нөхөр л мэдчихсэн гэдэг. Нэг одоо бүр яг тэр чиглэлээрээ одоо манай бацаан суралцах гад явж байгаа бүр IT-гаар багшин шалгалт аваад чи англи хэл хэрэг үгсэн чи өө устаас гэсэн гэсэн өөрийгөө тийм дөө зад тгүү чамаа шууд авлаа гэсэн гэж. Тэгээд одоо тэр хүүхдүүд чинь ингээ том болно тий. Видео тог бүр одоо бүр энэ 2002 оны хүүхдч тог бүр жинхэнэ миний хажууд тоглоом тоглож өссөн хүүхэд тэр чиглэлээрээ суралцах гэж байна. Тэгээд 10 жилийн дараа одоо ингээд тоглоом бичих нь шүү дээ нөхөр тий. Одоо ингээд тоглоом бичээ тэрнийг юм бүр бүтэн прожект төсөл хийгээд тий. Ингээ бүр оюуны өмч хийгээд одоо энэ манай компани өмчөө гингүүтэй ингээ бас техник хөгжчлөө ингээд 1000 тоглоомны компани руу дэлхийд даяар цацах хэрэгтэй баг. Бидний дийм прожект. Энийг нэг уншаад танилцаад үзээч гээд 1000 руу бичгээд ядаж нэг 10 компани ирээд уулзах нь үздэг. Тэгэхээр тэгэхэд очоод тийм мундаг хийдэг тоглоом компаниудтай хамт гэрэлцээд Монгол хүн те ийм хувь тохиоод тэгээд Монгол тоглоом бүр ингээд гадны компани хийж бүтээгээд тэгээд ийм нөгөө нэг онлайн бизнес ч ашигтай баг. Дэлхийн нэг талд ингээд өдр болж явахт нөгөө талд шүн болж идэг те. Ингээд бүгд онлайнаар худалдаж аваад тоглолцдог. 24 цаг тий. 19 доллар ч юм уу нэг тийм хямдхан үнээр эхлэв шít. Тэгээд тийч бүр ингээд мөнгөн зогсолтгүй орж ирнэ. Тэгээд тийм бүр ингээд одоо эдний үед тийм боломж болцоо байга. Манай дүүнэр мүүнэр тийм юм ярьцаа явж байгаа хөх. Бид нар одоо чинь 10 дөр ингээд тогтоо юу ярьж исэн юм? Би бол одоо юу ярьж эснэ санахгүй. Тэгээд чинь тэдний үеч одоо тийм юм ярьцэн юм гэдэг чинь амар уу. Эмрэ. Үрхэ тэд нар сэтгэлд нь багтаад байгаа байхгүй. Бидний үст тийм юм бол одоо тий чиний фэнтези хитрхийх байна гэж одоо шүүмжлүүлэх байсан. Одоо тэгсэн чинь бүх боломж олцоонууд нь бий болсон. Хүүхдүүдэд нь техник технологи ямар амар хүч бид нар дагаад уралдаж байгаа шүү гэд. Бид нар өөрсдөө бүр ухамсарцаа явж байгаа байхгүй. Тэр үед амар найдлага тавьж байгаа. За кибер
кибер ертөнцийн талаар энэ одоо e-sport-ийн тал давуу талуудыг бол манай Содом байна одоо өөрөө улаан фэн учраас бол маш сайхан ярьлаа тий. А тийм бас хор уршигч бас юм чи хоёр талтай хор уршигч бас байгаа. Тэгэхээр тэрийг бол ярихгүй энэ одоо орхи тий. Тэр нь бол өөртөө мэдж байгаа байлгүй дээ тий. А гэхдээ бол давуу тал нь бол тий. Давуу тал бол сул талаас их байгаа гэдэг юм ийм л чарах. Тэр нөхдөд одоо өөртөөгөө захирч чадахгүй. Одоо би чийлэл ингэдэг байхгүй. Гэртээ одоо ингээд уйдан гутаа тий. Одоо ингээд за хараа одоо ганцхан дотоод арчаад ингээд унтъя гэх. Тэнгүүд үнэхээр яг нэг дарчаад ирдэг байхгүй. Аа за. Ялт. Тэгвэл би өөр өрөөнд орж тоглож байгаа ш гадагшаа гараагүй. Чи одоо заавал хөччүүд хахад ингээд нэг 9 найзыгаа ингээд ихнэр хүүхдээс нь ингээд салган байж хажуудаа авчирч суулгаж тоглож уу өнгөрчөөд энэ тий. Чи одоо гэрээсээ нэг нэгнийхээ амьдралд эвдээ айтаахан шиг цогцолтойтой тоглох хэрэгтэй байгаа. Тэгээ би бол чийлэл за харин ганц дарчаад ирийя гэдэг нэггүйд манай ихэнд яг ялч би нэг 30-40 минутны дараа за нэг хожлоо эсвэл хожигдлоогоо ороод ирдэг болохоор тэгээ очиод тоглох нэг хитрүүлэг байхгүй. Аа би түрүү хэлсэн чинь хөгжлийн явц гээд байгаа. Тэгээ энэ кибер ертөнц өөрийгөө хянч чадахгүй ингээ кибер ертөнцийн хөгжлийн замд нь одоо хөл алдчихвэл одоо тэгэл хогч нь л гэж хэлсэн. Уу видео геймер биш чи бол лузер л байна дөө. За за яста толтол нь ойлгож өглөө тий. Аа. Таахан тагруул чадахгүй бол тэгээд одоо манусигаа ч ирэхэ болоо л хий та. Чи айтаан тохируулж байгаа нөгөө хэдийгээ тий. За за ингээд хоёулынгийн бас подкастын хугацаа маань сүндэрлэх тийш хандаж байна. За тэгээ өнөөдөр бас Содотойгоо за төвшөөгийн подкастаар сонсож байгаа усуд маань Содог UB comedy-гийн тайзан дээрээс одоо харж байгаагүй арай өөр өнцгөөс Содог харж авч чадсан байхаа гэж бодож байна. Тэгээд яг л одоо яг өнөөдөр л 2019 он залуучуудын дунд за залуучуудын бас ингээд нэг төвхтөө байгаа асуудлууд болоод байгаа энэ тал дээр би бас нэг Содотойгоо ярилцсан өөрийнх нь үзэл бодлын сонсё гэж бодсон. А тий мэдээж би хувьдаа ингэж боддоо шүү дээ Содо энэ comedy урлаг тэр дундаа энэ жоок хэлбрээр нийгэмд болж байгаа болохгүй байгаа асуудлуудыг хүмүүст бүр нэг тархинт нь тултал нь ойлгуулж өг ганц одоо бас нэг зэвсэг юм болов маш том хүчтэй зэвсэг юм болов. Тэгээ энэ тал дээр тэгээ яг нийгэмд болохгүй байгаа тал дээр энэ комеди хийж байгаа хүн маань өөр ямар байр суурьтай байт юм бэ? Шаал хөндлөн байр суурьтай бол тэр яг хөндлөнгөөрөл хүмүүст яг комеди хэлбрээр ойлгуулна тий. Тэгэхээр би бас энэ тал дээр чиний бодлыг бас сонсож бас хүмүүст бас нэг арай өөр төрлөөр харуулъя гэж бодсон үндсэн дээрээс өөрийнхөө подкастнда урьсан юм шүү. Тэгээ сүүлийн хормыг чамд өгж байна. Тэг магадгүй чи сүүлийн хормыг ашиглаад батаада мэнжлэхэд өвшүүлэх байх. Хайртай их нартай мэнжлэхэд өвшүүлэх байх. Аа мэнжтэй мэнжлэхэд өвшүүлэх байх. Яг бодож байла. За тэгээд наагастай түгэ ингээд урьж оруулсан маш их баярлаа. Асвэс тантаас ярилцъя гэж их бодож байсан. Тэгээд одоо ингээд бидний хүн сонсож байна гэдэг чинь тий бидний зорж ийж байна таны подкастыг хүн ингээд зорж ийж сонсоод ингээд амьдралынхаа одоо нэг цагийг тань зарцуулж байна гэдэг чинь бид нар одоо тэр хүнд хүмүүст чанаргүй бүтээгдэхүүн ирэх байхгүй байхгүй юм байна л тий мэдээж яаж маш гоё чанартай байх хэрэгтэй тий бас зин улам бас тэрэнд чинь амжилт хүсье. Бас амжилт чинь гэсэндээ маш хааж аргал хүсье. Бас Монголын нэг сайхан хосууд гээд нэг нэг ингээд зургнууд явдаг шүү дээ, тий. Тэрэн дээр одоо бат байгаа даа гэж харахад ер нь бол тэгэл батл байж идэг. Тийм бас үлгэр жишээ тийм ээ. Тэгээд бас танд маш их баярлаа. Тэгээд манаас нэг comedy club маань Ashes Finest Club болсон. Антин клуб мен 7 өдрийн 4 өдөр одоо ингээ 2 дахь 4 дахь 5 дахь хагасанд тоглолт хийж байгаа. Шоунууд болж байгаа. Тэгээд 1 дахь өдөр нь open mic, 3 дахь өдөр нь english open mic гэдэг бүтэнсээ өдөр нь зөвхөн амардаг. Тэгээд одоо манайхан бас ингээ зорж ирж хүлцэн ирж үзээр үдцгээгээрээ. Тэгээд бас нэг кино менунд оролцож байгаа. Дүр бүтээж байгаа. Тэр мен утгахгүй нээлттэй хийхээр бас манайхан ирж үздэгээрээ. Нэр манай Сото гэж бас нэг хобби нэг кино урлагтай бас нэлээ холбоотой тий. Ийм шиг нэлээ гүнзгий орсон. Хитэр тийм ээ. Тий. За дараа нь би Монголд очихоор хоёлаа нэг уулзгараа нэг киноны талаар нэг жич ярина. Сайхан ярилцъя тийм ээ. За за. За ингээ подкастт орсонд баярлалаа. Бид хоёрыг сонгон сонсож
Содогийн маань хэлснээр үнэтэй цаг хугацаагаа битүүрч зориулсан та бүхэнд маш их баярлалаа. Мэдээж харамсах зүйлгүйгээр энэ цаг хугацааг өнгөрүүлсэн байхаа гэж бодож байна. За тэгээд дараа өөр сайхан зочинтойгоор уулзъя. За баярлалаа. Баяртай сонсогчдоо. За эрдэнэ. Улс орны хөгжил нэгнээ хайрлахаас эхэлнэ шүү. Аа. За.